Хүндэт хэрэглэгчид ээ, энэ зааварт бид MEXC биржээс U-Wallet эсвэл дурын гуравдугч талын крипто хэтэвч өөр бирж дээрх бүртгэл зэрэг рүү мөнгөө хэрхэн гаргаж авахыг танд тайлбарлана. Хөрөнгө гаргаж авах гэдгийг сонгоно уу? Токеныг гаргаж авахын өмнө та Google Authenticator-ыг хараахан холбоогүй бол бирж танаас баталгаажуулах нэмэлт аргыг холбохыг хүснэ. Google Authenticator, email эсвэл утас бүртгүүлэх явцдаа таны юу зааснаас хамаарна. Биржээс токен илгээхийн тулд та хэтэвчний хаягаа хуулах хэрэгтэй. Үүний тулд хэтэвчний app-ыг нээгээд хаягийг хуулна уу? Бирж рүү буцна уу? Токеныг сонгож хаягаа оруулаад гаргаж авах товчлуурыг товшин гаргаж авахаа баталгаажуулна уу? Хэтэвчээ шалгаад нээгдсэн цонхонд баталгаажуулах товчлуурыг товшиж гаргаж авахаа баталгаажуулна уу? Кодыг имэйлээр хүсээд хоёр хүчин зүйлийн баталгаажуулалтын кодыг оруулж баталгаажуулах дээр товшино уу? Боллоо. Таны гаргаж авах хүсэлтийг илгээлээ. Та хаягийг хадгалах товчлуурыг товшин цаашдын үйлдэлдээ зориулж хаягийг хадгалж болно. Гүйлгээг боловсруулангуут та хэтэвчэндээ токен хүлээн авна. Бирж гүйлгээний шимтгэл авдгийг анхаарна уу?